өрөө таныг харж байгааг мэдсэнгүү. Гэхдээ санаа зовлдгүй. Таны бодож байгаа шиг юм болоогүй. Бид нэг чухал юм хэлэхээр Лас Вегасын казинод ирээд байна. Энэ хот чи авмаар байна уу? Манад би. Хэрвээ манад байхгүй бол танд олоод өгнө. Ягдгүйл бид таныг энд удаан хугацаагаар саатаж аз жаргалтай тухтай байгаасаа гэж хүсэж байна гэсэн өрөөтэй. Та наад өрөө чинь сайн мэдээ тарахтай ямар холбоотой юм бэ гэх байх. Өнөөгийн олон чуулган хүмүүсийг татахын тулд казинод хэрэглэгддэг маркетингийн хүчрхэг аргуудыг хэрэглэдэг болжээ. Юу нь буруу юм бэ? Бидэнтэй хамт байгаарай, бид танд хэлж өгье. Есүсийн мөрөөр явж алдагдсан хүмүүсийг ирж олоод авар. Хугацаа хэмжээ хязгаартай үлдэжээ. 10 хуулиар сор төрсөн хүмүүст гар сунга. Үрдийн авралаас ч илүү чухал юм үгүй. Та найзуудаа сайн мэдээ тараахын тулд юу хийдэг вэ? Та тэдэнтэй аврагчийн талаар ярьдаг уу? Оо, тэгэлгүй яах вэ? Тэгэд найзуудаа яг юу гэж хэлдэг юм? Амьдралынхаа хэм маягаар л харуулдаг. Та тэдэнд үг яриагаараа сайн мэдээ тарааж байсан? Тийм ээ, хэлдэг гэвч заримдаа. Юу гэж хэлдэг гэж? Би тэднийг нэг их шахаж шаарддаггүй л дээ. Би амьдралынхаа хэм маягаар тэдэнд харуулахыг хичээдэг. Би өөрийнхөө талаар тайлбарлаж тэдэнд урам зориг өгдөг л дөө. Тийм ээ, та зөв хэллээ. Бид тэднийг шах шаардах хэрэггүй. Харин Библиэд бид тэднийг татах ёстой гэсэн байдаг. Бусдын галаас сугтатан гаргаж авар махан биеэр бодорлогдсон хувцсыг хөртлөж гисэн байна. Тэгэр та хэд алдагдсан хүмүүст яаж хүрч байна уу? Та гудамжаар явж танихгүй хүмүүс амьдээ тараадаг уу? Тэглгүй яах вэ? Та хүмүүст юу тухай ярьдаг уу? Мөнхийн эзэн бол сайн. Тэр бодитоор оршин байдаг. Бидэнд үргэлж сайн нар ханддаг. Та мөнхийн зовлонгийн тухай ярьдаг уу? Үгүй, мөнхийн эзэн бол сайн. Гимийн тухай юм? Гим үү? Тэглгүй яах вэ? Шүлтийн өдрийн талаар? Гим, тийм ээ, хаяа. Би энэ талаар боддгүй. Яагаад гэвэл би зөв юм хийхийг эрмэлздэг. Би сайн сайхан юмний талаар, мөнхийн улсад очих талаар дандаа бодож явдаг. Нэг хараагүй хүн 300 метрийн өндөр хавцлыг чиглэн алхаж хөөжээ. Тэгтэл нэг танихгүй хүн түүн дээр очиод, "Хөнгөө, би танд амар амгаланг мэдрүүлэх гайхамшигтай бэлэг өгье" гэд. Түүнд СТ-ний хөгжим бэлэглээд чихвчин зүүж өгч. Тэгэд хараагүй хүн олон зуун хүн дуулсан гайхамшигт хайр дуг сонсжээ. Тэрний хараагүй нүд гэрэлтэж, нүүр дүрэн инээмсэглэж, "Баярлалаа. Таны хэлсэн үнэн байж, үнэхээр гайхамшигтай" гэж. Тэгэд нөгөө хүнтэй гар барьж талархаад хөгжмийнхэн дуг эцэст нь хүртэл шангалж, нөгөө 300 метр өндөр хавцлыг чиглэн цааш алхлаа. Танихгүй хүн хараагүй хүнд юу хийж орхин тэр вэ? Тэр түнд өмнө байгаа 300 метр өндөр хавцлын талаар хэлсэнгүй. Харин хинч хашгирсан сонсохооргүй болгож түүнийг хавцлал руу явуулжээ. Тэрбэр хараагүй хүнд үгээр хэлхийн аргагүй үйлчилгээ үзүүлсэн байд. Орчин үеийн номлолын үг хэллэгийг сайн ажиглаарай. Ихэнх нь хүмүүсийг илүү удаан барихын тулд сэтгэл дүүрэн тав тухтай байхад зориулагдсан байдаг. Хэдийгээр зарим пастор болон номлогчд Библийн зарчим тулгуурлан номлодогч Есүс шиг ертөнцийн эзний хуулийг сөхөж, хүн төрлөктөн их эзний эсрэг ямар их гэмтэй болохыг харуулж, тэд гэмших ёстойг тунхагладгүй. Тэд мөнхийн зовлон, гэмшил, шүүлтийн өдөр гэх мэт үгсийг хэрэглэхээс зайлсхийдэг байна. Та хүмүүстэй сайн мэдээ хаваалцаж байхдаа 10 хуулийг хэрэглэж байсан уу? Үгүй. Яагаад? Үл итгэгчдтэй ярьж байхдаа эхний хоёр хуулийг ярьсан дээр гэж би боддог. Энэ хоёр хуулийг ойлгоход амархан. Иесус бидэнд тэр хоёр хуулийг дагуул бүх юм хэвийн болно гэж үндсэндээ бол хэлсэн. Христэд итгэдэггүй хүмүүсийг айлгах хэрэгтэй юу? Ингиж Христэд итгүүлж болох уу?
Эхэзнээс эмээхүйн мэдлэгийн эхлэл гэж бичсэн байдаг. Би өнөө өглөөхөн залуучуудад энэ талаар ярьсан. Христэд итгэлгүй шүүхтэн гэдэг бол аимшигтай. Тэд эннээс айх хэрэгтэй. ертөнцийн эзнээс биш, харин Христэд итгэлгүй шүүхтгээс. Тийм ээ, тэд айх хэрэгтэй. Христэд итгэвэл амьдрал нь сайжирна гэж та тэдэнд хэлдэг үү? Тэгэлгүй яах вэ? Бүх талаараа. Тэгвэл 11 дагалдагч яасан бэлээ? Тэдний нэр хүнд яасан бэ? Та юу гэж боддог вэ? Тийм ээ, ихэнх нь муугар төгссөн шүү. Тэгэхэр юу гэсэв? Алуулсан, тосон чанаулсан, уруугаа харуулж цовдлуулсан, цөлөгцсөн. Тэгэд энэ амьдрал Христэд итгэхгүйснээс дээр гэж үү? Тэгэлгүй яах вэ? Христийн төлөө ахна. Өө тийм үү. Хэрвээ би баян бас дээрээс нь хөөрх найз охинтой байсан бол чич намайг ятгах чадахгүй юм байна да. Хөөе, чи Есүст итгэвэл илүү дээр чи тосон чанаулж өхөн. Тосон чанаулна найзаа. Тэгвэл чи намайг итгүүлж чадахгүй дээ. Тийм ээ, бид одоо өөр цаг үед амьдарч байна. Тэр үеийнхээс өнөөгийн хавчлага их өөр болжээ. Та Африкийн талаар сонссон уу? Африка? Тийм ээ. Нүгэ агуу Африкийн талаар сонсож байгаагүй. Африкт Христэд итгэгчдийг заазуураар хэсэгчлэн цавчдаг. Энэ тухай сонссон уу? Үнэхээр хатуу юм аахна. Орс хиттэд Христэд итгэгчдийг шоронд татаадаг гэсэн. Энэ тухай? Үнэхээр хэцүү юм аа. Ийм хүнд бэрхшээлийг тулах хиттэд байгаа хүнд та юу гэж хэлэх үү? Та Есүст итгвэл бүх зүйл сайхан болно гэж хэлэх үү? Сайхан болно уу? Мөнхийн амьдралын тухай бодож үзвэл энэ амьдрал ганцхан амьсгал тал адил юу ч биш. Би яагаад Христэд итгэх ёстой юм бэ? Би эдгэшгүй хор тавдартай хүн байлаа гэж бодъё. Над 2 сар амьдрах хугацаа бий. Та над бүх зүйл сайхан болно гэж хэлэх үү? Яагаад Христэд итгэх ёстой юм бэ гэж юм? Тийм ээ. Үндсэндээ бол хэрвээ та ертөнцийн эзнээс мөнхөд тусгаарлагдахыг хүсэхгүй байгаа бол Христэд итгэхээс өөр аргагүй шүү дээ ах минь. Би их эзний нэрийг хараад хэргэлдэг. Түүнээс мөнхөд тусгаар байх хэсэг нь над тамаагүй. Би ямар ч учир шалтгаангүй их эзнийг үгүй яддаг. Түүнтэй холбоотой байх ямар ч шаардлагагүй. Түүнээс тусгаар байна гэвэл надад бүр сайн хэрэг. Би таны төлөө гоох уу? Үгүй над та юу хэлэх үү? Би таны төлөө гоё. Ингэж хэлэх үү? Тийм ингэж л хэлнэ. Тэгвэл би таныг үлдэх үсэхгүй. Та над юу гэж хэлмээр вэ? Тэгвэл танд мэдэгдэхгүй таны төлөө гоё. Ингэвэл ямар вэ? Та ертөнцийн эзнээс тусгаарлагдах гэж хэлхийн оронд мөнхийн зовлон гэж ярихгүй юу? Ертөнцийн эзнээс тусгаарлагдана гэдэг бол мөнхийн зовлон. Энэ мөнхөд тарчлах газар мөн үү? Тэгэлгүй яах вэ? Далд уу? Тэгэлгүй яах вэ? Хөхөрт үү? Библиэд ингэж үтсэн байдаг. Тусгаарлагдах гэх их оронд ингэж хэлсэн дээр биш үү? Ингэж хэлбэл ойлгоход хэлбэр л да. Ойлгоход амар. Гал хөхөр зэргийн талаар ярихаар зарим хүмүүс гараа өргөд зүгтдэг юм. Тэгэхээр орчин үед номлогчд хүмүүсийг гомдох хөгнөөс татгалздаг болжээ. Тэднийг айлгахыг хүсдэггүй. Хамгийн харамсалтай нь гэмт хүмүүсийг хинч айлгадаггүй. Хэрв тэд мөнхийн зовлон, шүүлт, гэмшил гэх мэт үг сонсохгүй бол яаж айх юм бэ? Тэд хуйлагч гэсэн огт ашигладгүй аж. Үүний үр дүнд олон хүмүүс сүмдэрж хөгжим сонсон таашаал авч хүндэтгэл өргөдөг байл. Мөнхийн шитгэл авчрах хадан цохио руу явж байгааг нь хинч тэдэнд хэлдэггүй. Хинч тэдэнд гэмшиж Есүс Христ рүү эргэхийг тушаадгүй. Тиймээс тэд бусдын анхааруулгыг сонсоорггүй улам дүлий болдог байна. Хэрвээ та пастор бол би тантай сэтгэлээсээ ярилцаж болох уу? Теологийн хувьд би таны хүлэгч угаах зохисгүй хүмүүн. Гэвч та хүсвэл надтай хамт нэг ямыг төсөөлөн бодно. Намаг их эзнийг хайж буй гэж бод. Би 7 хоног бүр танаа чуулганд очиж таны номлолыг сонсдог Христэд итгэдэг хүн. Миний сүнсийг аврах үгсийг би танаас сонсох болов. Миний гэм намайг мөнхийн эзний дайсан болгож би сүрэл рүү хөтлөдөг зам дээр зогсож байгааг. Мөнхийн эзний уур хилэн миний эсрэг дүрлдэж байгааг. Хэрвээ би гэмшиж аврагчд итгэхгүй л бол гарцаагүй шийтгэл амсна гэдгийг та намайг ойлготол тодорхой ярьж чадах уу? Эсвэл та бүтэн сайн өдөр болгон надад үзвэр үзүүлж, сайхан хөгжим, сайн зөвлөгөөгөөр миний хэрэгцээг хангавал болно гэж шийтгэх үү? Пастор, би эдгээрт талархсан ч гэсэн үннийг хилээгүн төлөө би танд итгэж чадхаа болно. Би танаас гэмшил, бууж өгөх, аврагч руу эргэх, дахин төрөх гэх мэтийн үгсийг сонсох болов. Хэрвээ та надад энийг хэлэхгүй бол би яаж эдгэрийг үлдэх юм бэ? Эдгэр үгсийг эсийн бүлгийн удирдагчтай бүү үлдээ. Тэд таныг дурайж байгаа. Та чинь тэдний хончин шүү дээ. Харин одоо би Христэд итгэгчийн үднээс ярьж байна. Хэрвээ та бид ертөнцийн эзний үннийг ярилгүй гэмт хүмүүст ирж буй уур хилэнг сануулж
тэднийг хайрлан загалмаа дээр хадагдсан Христийн хайрыг ярихгүй бол маш том алдаа хийж байна гэсэн үг юм. Пол Феликст гэм бие авч явах байдал шүүлтийн талаар ярьсан тухай үйл явдал номонд гардаг хэсгийг санаж байна уу? Пол тэрэнд их эзнээс эмээх сэтгэлийг өгсөн юм. Бид энд мөнхийн зовлонгийн аимшигт тухай номлох тухай ердөө яриагүйг та мэд хэрэгтэй. Иймэрхүү номлол маш их хор хөнөөлт. Яагаад гэвэл хэрв бид танай том өрөөнд ороод ямар ч учир шалтгаангүй та баримтчлагдлаа. Та шоронд удаан хугацаагаар суух боллоо хэмээн хэллээ гэж бодъё. Ямар ч учир шалтгаангүй тул та бидний хэлснийг сонсоод гомдох нь ойлгомжтой. Харин үүний оронд бид цагдаагийн газараас явж байна. Та хашаандаа их хэмжээний марихуан тарьж байгааг бид олж мэдлээ. Та хууль зөрчсөн тул шоронд удаан хугацаагаар суух боллоо гэж хэлсэн гэж бодъё. Бидний хэлсэн үг үнэн. Та яагаад шүүгдэх гэж байгаагаа мэдж байгаа тул учир шалтгаан нь тодорхой байна. Хэрвээ гинт хүмүүс хэрв та Иесусыг хүлээн авахгүй бол мөнхийн зовлонд орно гэвэл тэд ойлгохгүй. Яагаад гэвэл учир шалтгаан нь тодорхой бос байна. Ямар ч шалтгаангүй тул хүмүүс уурлах нь ойлгомжтой. Харин үүний оронд бид Иесус адил хуулийг тэдэнд танилцуулж тайлбарлаж өгөөд Библи хэрв та сэтгэлдээ тачаадсан бол аль хэдийн завхаарсан хэрэг. Хэрв үзэн ядсан бол хүн алсантай адилхан. Хэрв хулгай хийж худал хэлсэн бол гэмтэн болно хэмээн тэдэнд хуулийг ойлгуулбал тэд шүүлтийн учир шалтгааныг мэднэ. Тэд мөнхийн зовлон руу явж байгаагаа хараад ертөнцийн эзний уучлал хэрэгтэйг ойлгоно. Тэд загалмай, хууль хоёр Иесус Христ рүү хүмүүсийг хөтлөх багш болохыг ойлгоно. Та мөнхийн улсад яаж орох вэ? Та юу хийх ёстой вэ? Би өөрийнхөө л байх бах та. Өөрийнхөө? Тийм ээ. Мөнхийн зовлонд хэн орох вэ? Бүх муу хүмүүс л бах та. Та сайн хүн юм уу? Сайн хүн. Сайн гэж үү? Тийм ээ. Тэгвэл шалгалтах юм. Та худал хэлж байсан уу? Гэхдээ гэм хорго. Худал хэлбэл та хэн болох вэ? Худал хэлснээр худалч. Тийм ээ. Та хулгай хийж байсан уу? Үгүй ээ, хулгай хийж байгаагүй. Юу ч хулгайлж байгаагүй. Та их хэсний нэрийг дэмий дөрдөж байсан уу? Нэг ч гэсэн? Тийм ээ. Энийг түүнийг доромжлох гэдэг юм. Есүс хэрв та эмэгтэй хүнийг тачаадаа харсан бол сэтгэлдээ түүнтэй аль хэдийн завхаарсан хэрэгэ гэж. Та тэгж харж байсан уу? Тийм ээ. Даниил, муу мэдээ байна да. Чи худалч, доромжлогч, сэтгэлдээ завхаарахч болохоо өөрөө хүлэн зөвшөөрлөө. Та сайн хүн биш боллоо. Та бид нарт аль адилхан юм бэ? Та шүлтийн өдөр ертөнцийн эзний өмнө очиж 10 хөл яар шүгдэхэд буруу тавих уу? Эсвэл буруугүй байх уу? Тэгвэл буруутан болох байх. Байх гэх хэрэггүй. Гэмтээ учир буруутан болно. Хэрв их эзэн таныг 10 хөл яар шүвэл та мөнхийн усд орох уу? Мөнхийн зовлон дөө? Би ч усан живсэнтэй л адилхан байх байх та. Тийм ээ. Би ч гэсэн. Та яагаад энийгэд вэ? Үнэхээр ийм юм болвол надад ямар ч боломж гарахгүй. Тэгвэл та юу хийсэн дээр вэ? Хиний ч мэдэхгүй таны гимиг ертөнцийн эзэн шүүлтийн өдрөөр илчилвэл та юу хийх вэ? Та ертөнцийн эзний өмнө ганцаараа зогсоод 10 хөлиар шүүгдэн. Та буруутан болно. Тэгэд мөнхийн зовлонд орно. Тэгвэл та юу хийх хэрэгтэй вэ? Хов тавлангаа хүлээ авна. Дахиад хэлдэг. Хов тавлангаа хүлээ авна. Энд чи юу гэсэв үү? Мөнхийн зовлонд орно. Таныг мөнхийн зовлонд оруулахгүй тулд ертөнцийн эзэн юу хийснийг та мэдэхгүй? Тэр таны төлөө үнэхээр гайхамшигтай юм хийсэн юм. Тэгэхээр та хов тавлангаа хүлээн авах хэрэггүй. Их эзний уур хилэн таны өмнөөс өөр хүн дээр буусан. Иесус Христос загламаа дээр зовж нас барсан. Тэр таны шитгэлийг өөртөө үүрсэн. Тэр загламаа дээр байхдаа бидний шарахыг идгээсэн. Библиэд бидний гэмтнүүд хэвээр атал Христ бидний төлөө өгснөөр ертөнцийн эзний хайрыг харуулав гэжээ. Ертөнцийн эзэн таныг инхүү харилсан. Тэрээр хүний биеэр ирж гэмгүй төгс амьдралаа золиос болгон өргөсний дараа үхлийг ялж үхлээс амьсан. Хэрв та гэмшиж Есүст итгэвэл ертөнцийн эзний шийтгэлийг зайлуулган
таны гимиг уучилж, таныг гим нүглээс цэвэрлэж, мөнхийн амьдралыг өгнө. Тэрхүү мөнхийн амьдралыг хэрхэн хүлээ авахыг та мэдв үү? Яаж авах вэ? Төвнийг зүрх сэтгэлдээ хүлээ авах уу? Үгүй ээ, энэс ч илүү. Библиэд биднийг гимших ёстой гэж бичсэн. Олон хүмүүс гимшдэггүй. Христийг хүлээн авдаг боловч гимшдэггүй. Гимшихгүй бол шийтгэл амсна гэж Иесус хэлсэн. Энэ гим хийхээс татгалзаж бид шүхрт итгэдэг шиг аврагч Иесуст итгэнэ гэсэн үг юм. Хэрв та одоо нас урвал хаашаа очих вэ? Таны зүрх хэд цохилоод гинт зогсчих бол та хаашаа очих вэ? Мөнхийн усуу зовлон уу? Мөнхийн зовлон бах. Та ямар нэг юм хиймэр вэ? Тийм ээ. Та одоо Христэд амьдралаа өгч залбирмаар байна уу? Та бэлэн гэж бодож байна уу? Тийм ээ. Та ертөнцийн эзний эсрэг тэмцгээ байж гимээ хүлээн зөвшөөрч гимшин Иесуст итгэхийг хүсэж байна уу? Та бэлэн гэж бодож байна уу? Тийм ээ, бэлэн байна. Бид саяхан Нью-Йорк хотод амьдардаг нэг залуугаас цахи авсан юм. Тэр парк гудамжинд барилгын компанид ажилладаг гэж. Өндөр барилга дээр хэрхэн ажилладаг тухайгаа бичсэн байсан. Тэд нойлын өрөөнд орохдоо нарийн бичгээс түлхүүр авдаг байна. Тэгээд түлхүүр авахдаа нарийн бичгт сайн мэдээ хуваалцъя гэж боджээ. Түүний хуваалцыг ихбэр дуудс дуугарч 3 удаа саад болжээ. Тэгээд тэр за маргааш сайн мэдээ хуваалцъя гэж бодоод хойшлуулсан байна. Тэр захиандаа ингэж бичсэн байлаа. Тэгээд би маргааш нь ажлынхаа байрлал гудамжаар алхаж явлаа. Тэгтэл миний ажилдаг барилгын 15 давхраас миний яг өмнө нэг хүн нүдэн дээр минь газар унахын тэр. Хамгийн амжигтай нь тэр хүн. Миний өчигдөр нь сайн мэдээ хуваалцах гэж оролдсон тэр эмэгтэй байсан юм. Бүх ямар амжигтай юм болов. Хүмүүсийн аврал маш их чухал юм. Сайн мэдээг хуваалцахаасаа бид айж огт болохгүй. Хэдийгээр боломжгүй мэт байсан ч бид заавал хуваалцах л ёстой. Би Уинстон Черчиллийн бүлдэг нохой ямар нэг юмнаас зуулсан ч амьсгалсан хэвээр байхын тулд хамар нь нүдтэйг ойрхон байдгаа гэж хэлсэн үгэнд тун их дуртай. Бид сайн мэдээг хуваалцахдаа ийм байх хэрэгтэй. Нохой шиг зэвүүн биш. А гэхдээ өөрийн бүх хүчийг дайчлан хийх ёстойгоо хийх хэрэгтэй. Хэрэв хүн үгүй би ийм тийм ажилтай гэвэл үгүй таны авралаас илүү чухал юм гэж байхгүй. Би өнөөдөр тантай мөнхийн амьдралын тухай ярилцмаар байна гэрээ. Тийм учраас Библиэд сайн мэдээ гэж бичсэн байдаг. Ертөнцийн эзэн таны хамгийн том асуудлыг үхэл үхлээсээ хайцыг хүртэл шийдсэн. Инхээр таны төлөө дааны бас таны төлөө шийдсэн. Тэгэр намайг анхааралтай сонсон баярлаа. Та нарыг энэ талаар сайн бодно гэдэгт итгэж байна. Таны мөнхийн аврал шиг чухал юм үнэхээр байхгүй шүү. Оо, тэгэлгүй яах вэ? Бидний саяны ярилцсан шиг чухал зүйл байхгүй гэдэгтээ бүрэн дүрэн санал нэг байна. Хүмүүс аврагч эзнийг таньж мэдлгүйгээр насварна гэдэг бол бидэнд айн шигтэй. Галт нууранд хаягдах шиг муу юм байхгүй гэж би боддог. Гэхдээ харамсалтай нь олон хүмүүс эннээс айдаггүй. Яг гэвэл хинч тэдэнд галт нууранд хаягдах талаар заагаагүй. Тиймээс тэд хүмүүст ч энэ талаар ярьдаггүй. Бидэнд хүмүүсийг гомдоохгүй үгсээр сайн мэдээ хуваалцахыг зааж өгсөн. Тиймээс Христэд итгэгчид хүмүүст сайн мэдээ тарах талаар санаа тавьж яарвчилдаггүй. Та өгт танихгүй хүмүүст сайн мэдээ хуваалцдаг уу? Тийм ээ. Та юу гэж хэлдэг вэ? Би тэднийг өрөөдөг. Их эзэн таныг өрөөг гэх мэт. Би ихэвчлэн найз нөхөд гэр бүлийнхэндээ сайн мэдээ хуваалцдаг. Огт танихгүй хүнтэй бол тэд өөрсдөө эхэлж асуухгүй бол хуваалцдаг. Танихгүй хүмүүс эхлээд асуух юм уу? Тийм ээ, асууж байсан. Хэрвээ би танд хандан мат би яагаад итгэж болох хэрэгтэй юм бэ гэж асуувал та юу гэв? Итгэл таны амьдралд олон сайхан зүйлийг авчирна гэж хэлэн дээ. А жишээ нь? Гэр бүл, найз нөхөд сайн сайхан амьдрал. За тэгвэл танд надад гэр бүл, найз нөхөд бүгд байна. Би үнэхээр баян хүн. Хөөх найз охинтойгоо хамт амьдарч байгаа гэвэл яах вэ? Та тэгээд аз жаргалтай байна. Тийм ээ, үнэхээр аз жаргалтай гэвэл та надад юу гэж хэлэх вэ? Та илүү аз жаргалтай болно гэж хэлнэ. Би илүү аз жаргалтай байж чадахгүй. Миний аз жаргал бүрэн дүүрэн байна. Бяхан дүүрэн байна гэвэл та явах уу? Би таныг өрнө. Ирээд өөрөө харсан дээр. Яах гэж? Аль хэдийн ирчихсэн ба шүү дээ. Зүгээр өөрөө ирээд хараа. Би таны гэртээ гэр бүлдээ урж байна. Ирээд ялгааг нь олж хар. Тэгвэл та надад очиод манай гэр бүл илүү аз жаргалтай юм байна гэвэл та юу гэв? Тэгвэл би таныг зүгээр явуулна. Хэрв та аз жаргалтай бол хэр би Христэд итгэлгүй нас барвал яах вэ? Би хүн болгон өөр өөрийнхөө Христэд итгэдэг гэж боддог. Гэхдээ би нас барсны дараа яахыг сайн мэдэхгүй байна. Ер нь мөнхийн зовлонд орох бах. Сайн мэдэхгүй байна. Магадгүй намайг мөнхийн зовлонд орж магадгүй гэж та хэлэх гээд байна уу? Тийм ээ, магадгүй. Та шууд надд ингэж хэлэх үү?
Хатуу үгээр хэлэхгүй. Тэгвэл шударгаар хэлэх үү? Шударгаар бол хэлнэ. Жишээ нь та өөрийнхөө хүссэн газар руу явж чадахгүй байж магадгүй шүү гэж хэлнэ. Тэгвэл би та намайг мөнхийн зовлонд орно гэж байгаа юм уу? Би яагаад мөнхийн зовлонд орно гэж гэвэл? Ягч тийм биш л дээ. Би яагаад мөнхийн зовлонд орно гэж? Ягаад гэвэл та ертөнцийн эзэнгүй амьдарч байна. Би ертөнцийн эзэнд итгэдэг гэж хэлсэн шүү дээ. Тэгвэл та хэрв та зүрх сэтгэлд амьдралдаа их эзнийг оруулсан бол та мөнхийн улсад орно. Би дахин төрөх хэрэгтэй юу? Танд тус болно. Тус болно? Тус болно. Есүс хэлсэн үгийг та юу гэж боддог вэ? Хүн дахин төрөхгүй бол ертөнцийн эзний мөнхийн улсад орж чадахгүй гэж хэлсэн байдаг. Орж чадахгүй гэж юу? Есүс дахин төрөх хэрэгтэй гэж хэлсэн. Миний үгэнд гайх хэрэггүй гэсэн. Мөнхийн улсад орохын тулд дахин төрөх хэрэгтэй гэж Есүс 3 удаа хэлсэн. Тэгэхээр би дахин төрөхгүй гэвэл та надад юу гэж хэлэх үү? Энэ тухай? Тэгвэл дахин төрөх хэрэгтэй. Мат, та Библийг хэр зэрэг их уншдаг уу? Би ер нь 7 хоног бүр уншдаг байсан. Сүүлийн 1 сар уншиж чадсангүй. 1 сараа? Тийм ээ. 7 хоногт ганцхан удаа уншдаг юм. Би дүүдээ уншиж өгдөг байсан л та. Гэхдээ манайх нь өчгсөн. Мат, та өөрийгөө сайн хүн гэж боддог уу? Тэгэлгүй яах вэ? Тэгвэл үнэн хэсгийг чинь шалгасан хэдийн асуугаадах. Та хутлаа хийж байсан уу? Тийм ээ. Тэгвэл та хэн болох вэ? Гэмт хүн. Жаахан тодруулбал? Хэрвээ би танд тодлоо ярьвал та намайг хин гэх үү? Итгэл алдсан. Хин үсгэр хэлсүг? Худалч. Та юм хулгайж байсан уу? Нүгвэ. Огт үгүй юу? Үгүй хизээч үгүй. Та над тодлоо хэлээгүй үз? Тодлоо хэлээгүй. Сургуульд сурч байхдаа хүртэл шалгалтын дээр бусдын хариултыг нууцаар харж байгаагүй юу? Бусдын хариултыг нууцаар харж байгаагүй. Харин зөвшөөрүүлэг өгдөг байсан. Тэгвэл ертөнцийн нэрийг дэми хоосон дөрж байсан уу? Тийм ээ. Энийг их эзнийг дормжлох гэдэг юм. Энэ бол нэлээд ноцтой юм. Есүс эмэгтэй хүнийг тачаадаа харагч хэн боловч түүнтэй сэтгэлдээ аль хэдийн завхаарсан эргэ гэж хэлсэн. Та эмэгтэй хүнийг тачаадаа харж байсан уу? Тийм ээ. Тэгэхэр Мат, та худалч, сэтгэлдээ завхаарч, дормжлогч гэдгээ хүлэн зөвшөөрлөө. Хэрв өөрийн эмэгтэй бол яах вэ? Энэ хамаагүй тачаад чарсан л бол тачаад чарсан. Та гэрэлсэн үү? Үгүй. Тэгвэл гэрлэгүй юм чиний эмэгтэй гэсүүг биш тийм үү? Тийм ээ. Тэгэхэр та сэтгэлдээ завхаарсан тул сайн хүн биш. Бид нар тал адилхан. Хэрв та гэмтээ хивээр насварж ертөнцийн эзэн таныг 10 хуйлаар шөвөл дахин төрөх хэрэгтэй. Тийм ээ. Библиэд ариун бус хүн их эзнийг харахгүй гэж бичсэн байдаг. Та энийг мэдэх үү? Та мэдэх үү? Ариун байдал гэж юу? Ариун байдал бол гэмгүй байх. Их эзэнтэй хамт байх. Гэмгүй? Та гэмгүй юу? Би биш ээ. Тийм үү? Есүс яагаад загламай дээр насварсан юм? Бидний гэмээс аврахын тулд. Тэгэхэр Есүс тэтгэвэл найз охинтойгоо амьдрснаас илүү аз жаргалтай амьдрна гэж та над тэлхий оронд ингэж хэлсэн бол дээр байсан юм шүү. Та намайг ертөнцийн эзний эсрэг гэм үйлс учраас мөнхийн зовлонд орно нэгэн тухайлыг зөрчсөн тул аврагчд итгэх хэрэгтэй гэж хэлсэн бол дээр юм шүү. Та над ингэж хэлэх хэрэгтэй. Тэгвэл би гэмж хэрэгтэйг ойлгоно. Хэрв та аз жаргалыг зөв шударга байдлаас илүү дээгүр тавьбал нөгөө хүн чинь би илүү аз жаргалтай амьдрч байна гэв. Тэр үед та хэлэх үггүй болно шүү дээ. Та 300 метрийн өндөр хавцал чиглэн явж байгаа хараагүй хүнд юу гэж хэлэх үү? Тэрээр урдах замаа товшиж хавцал руу ойрцоор байна. Та зүгээр суугаад байж чадахгүй байх. Та түн дээр очиод хөөй хүнгүй та чигээрээ явж болохгүй. Эргээд яв гэх байх. Хэрв тэр эргэж буцахгүй байвал та түүний хавцлын ярмиг дээр зогсоогоод та эндээ хүлээж байдаа гэд 10 чулуу аваад хавцал руу шийтгэх. Чулуу хавцлын яролд унахыг нөгөө хараагүй хүн сонсвол ухамсараараа эргэх нь ойлгомжтой. Тийм учраас бид заримдаа гэмт хүмүүсийг хавцлын ирмэг дээр аваачиж 10 хуйлыг хавцал руу шийтгэх хэрэгтэй. Тэгвэл тэд сануулгыг хүлээн авч шийтгэлээс айж явж байгаа чиглэлээ өөрчлөн өөр зүг рүү явах нь гарцаагүй. Чарльз Спержн бол Библи гардаг номлогч нарыг стоцвол хамгийн агуу номлогч мөн. Тэрбээр Библийн онол сургаалыг уран яруу бөгөөд үнэн заадаг байсан тул өнөөг хүртэл номлогчдын хан хүү хэмээн хүндлэгддэг. Спержн хэдийгээр зарим нэг хүн эсэргүүцдэгч гэсэн айдсын үр нөлөөг хүмүүст ойлгуулах хэрэгтэй. Түүнээс өмнө номлогч өөрөө ихлээд айдсын үр нөлөөг ойлгосон байх ёстой гэж хэлсэн байдаг. Тэгэхээр хэрв та хүмүүсийг хайрладаг бол өдөр бүрийг үр ашигтай өнгөрүүл. Алдагдсан хүмүүст хүрэх боломжийг сайн ашигла. Гэм шүүлтийн өдөр гэх мэт үгсийг ашиглахаас битгий. Гэмшил гэж юу болохыг тайлбарл. Гэмшил бол гэм хийхэ болж
ертөнцийн эзэн рүү эргэх шийдвэр юм. Эннээс илүү чухал юм гэж байхгүй үлээ. Бас мөнхийн зовлон гэдэг үгнээс айх хэрэггүй. Хэрв та мөнхийн зовлонгийн тухай ярихаас өмнө хуулийн тухай ярьвал хүн ойлгоно. Хэрв та хуулийг тайлбарлаж, гим гэж юу болохыг харуулж, ертөнцийн эзний төгс ариун байдлыг нотлож, тачаадан харах нь завхаар л. Үзэн ядалт нь хүн алхтай адилхан. Худал хэлэх хулгай хийх нь ертөнцийн эзэнд дэжиг шүүртэй. Ертөнцийн эзэн хүн бүрийг шүүн гэж хэлбэл хүмүүс айж, тэрхүү айдсан тэднийг сүйрлийн замаас Есүс Христ рүү эргэж Голготдох заглам ариу очихт нь тос болно. Ингүйл тэд сайн мэдээг ойлгож ухаарна. Хэдэн жилийн өмнө би өглөө эрт босоод унтлагынхаа хувцастай гал тогоонд орж, аяг цай чанаж уухаар хийн түшээр ажилдаг зуу хаасаалаа. Цай бусалсны дараа данхан автал пүр хийдл явчихлаа. Хартал ханцуу шатж эхэлдэг юм бэ. Тэгээд унтраах санаатай эргэтэл дахин пүрх их дуу гарч, нуруунаас гал нуцаж эхэллээ. Дараа нь дахин пүрхийн эндээс гал гарч эхэллээ. За одоо болохон болилоо шүү. Харин би иймэрхүү нөхцөлд хэрэглэх галын хор худалдаж авснаа санала. Харин заавар нь юу байсан гэж? Галаас 2 метрийн зайтай зогсоод галын төв рүү хошууг нь харуул гэсэн байлаа. За одоо энэ ч бүтэхгүй нэ гэж бодоод унтлагын хувцаа тайллаа. Хувцаа хурдхан шиг тайлаад газар шиттэл дахиад л пүрхэд л хувц маань тэр дороо шатчихлаа. Тэгээд би энэ хувцыг хийсэн хүмүүс амьдралыг илүү хөгжилтэй болгохын тулд хувцыг амархан шатдаг хийж дээ гэж бодлоо. Эндээс би хоёр зүйлийг сурсан юм. Нэгд амархан шатах хувцтай гал руу хизээч ойртож болохгүй. Хоёрт гал асхад хүн илүү хурдан хөдөлдөг. Хэрв бид үйл явдал номыг судалбал итгэгчид маш хурдан хөдлөж байгааг олж харна. Яагаад? Яагаад гэвэл тэдний толгой дээр хилэн дээр гал байсан. Төгс хүчит ертөнцийн эзэн хүн төрлөختөнд мөнх амийг бэлгэсэн учраас тэд харсан сонссон бүхнээ яриаг үеж чадаагүй. Таны эргэн тойронд байгаа аврагдаагүй хүмүүсийн талаар бод. Та тэдэнд хайртай юу? Та тэдний төлөө ямар нэг юм хийх үү? Тэдэнтэй өнөөдөр ярилцах цаг гаргаарай. Библиэд өнөөдөр бол авралын өдөр гэсэн байдаг. Маргааш гэж байхгүй ч мэднэ.